За, what's up guys, өнөөдөр бол D163, тэгээд бид хоёр бэлтгэлтэй байгаа тий. Тэгээд өчигдөр бол би нэг осол маягийн юмд орсон байгаа. Тэгээд гар хуруу хөл мөл жоон бэртсэн. Тэгээд маань хүүскээс жоон бэртэлтэй байгаа. Бид хоёр одоо бол биеийн тамиртай чөлөөлөгдөөд хөдөлгөөнөө хориод одоо сууж байна тий. Хөдөлгөөн хориход зарагдахгүй. За, тэгээд ерөнхий бол нөхцөл байдал бол тиймэрхүү байна. За, окей, гадаад цаг 6:20 болсон байна. Тэгээ бол их гоё бороо орлоо. Тийм ээ? Хөөрхөн шүү дээ. Манай хоёр байна. Эмир Амар. Тэгээ энэ хоёр бол гадаа тоглоод их гоё явсан байна. Гадаа ойрд бороо хороогүй. Харсан ч их гоё байна. Тийм ээ? Зүзрээ. Опа. Бүр норцсон байна л та. Йоо ёо ёо. Come on. За, Үска. Өнөөдөр бол D164. Тэгээд бид хэд одоо бид тамирт орж байна те. Манайд бол гүйж хоёулаа бол бэртэлтэй болохоор сахиал энэ цагтаа ийм газартаа суугаад зогсож байна доо те. Би болохоор амандаа амтлаас. Аха. Чамаа сайхан. Тэр явах. Аа, 4 бол хамт орсон. Зөв зөв. Одоо Одоохондоо дөрөв болохын дунд байна. Аха. Намраас Альпин нарны байна. Тийм ээ. За, тэгээд энэ түрээд би тамираа дуусгая да. Окей. Цаг одоо 2:13 болж байна. Өдөр чинь ирж байна даа. Чи системээ Тэгээ өдрүүд маш урт явж байна. 30 өдрийн дараа идэл төгслөө. Яг нэг сарын дараа. Харин тийм ээ. Яг ийм өдөр. Маш баяртай байна. Миний нэг төгсөлтөө 7 дугаар ангиас хойш тэсэн төглөлээ. Мань яаж дуусах вэ? За, бай. За, одоо энэ өдөр шууд дуусч байгаа. Үгүй ээ, зүгээр сургууль дуусч байгаа. Чи тэгсэн яага манд өдөр гэдэг юм. Аа? Манд өдөр гэсэн. Тийм өдөр ээ. 30 өдрийн дараа дуусна гэсэн шүү дээ. Үгүй чи за энэ өдрийг дуусгах гэсэн. Гол нь энэ өдөр дуусах байхгүй. За, дуусгах. За, баяртай. За, what's up guys, өнөөдөр бол D165 баярлалаа да. За, нэ чи боолшигч харагдчих. Сөөл би эдэд авч өгье гэж бодлоо. Яг гүйцэтгэе авах гээд энэ өргөөд яг ингээ барьж чи гэсэн юм байна. За, юу цаа guys. За, сая бол нэгч нийт рүүгээ нэгч. За. За. За, take 2. За, what's up guys, өнөөдөр D165. Өнөөдөр бол D167. Тэгээ өнөөдрийн 65 он. А тэгээ 165. Тэгээ 165 гэдэг нь яг юу вэ гэвэл манай нэг ангийн тод гэнэ найзын одоо өндөр маань байгаа. Тэгээ 165-ыг одоо ингээ тохиолдуулаад манайд одоо ер нь тодтой ингээ сюрприз барьсан байгаа. За, яар Яар сюрприз барьсан юм бэ? Мэдэхгүй гэж. Чи мэднэ дээ. Мань мэдэхгүй байна. Ээж маань маш том бэлгийн сюрприз барьсан байгаа. За, яадаг сюрприз? Ер нь айгүй бэлгийн бэлэгтэй өдөр байна. Бэлэг тэмдэглэл одоо энэ монгол хэлэнд гурван төрлийн бэлэг байдаг. Нэг нь бэлэг тэмдэг, нэг нь болохоор бэлэг одоо хүнд бэлэглэдэг бэлэг. Нөгөөх нь болохоор оюун бэлэг гэж одоо гурван бэлэг байгаа. Тэгээд өнөөдөр бэлгийн баярыг тэмдэглэнэ. За, гэрийн зүг хэдэн гол тарих уу? Гэрийн зүг хэдэн гол. Та дээр сонь сайхан ойрт юм байна. Үгүй юу. За, хичээл нам судалгаа өндөр үү? Тэ. За, болж шээ. За, бид хэд одоо AP Psychology шалгалтыг өгч байна. За, шалгалт дээр өгч байна да. So easy. Okay, good luck. За, энэ дээр дуусгая. За, тэгээд мөнх хоригл ирмүүтэйгээ цуг өглөө уул гарч байна. Гадаа бол их сайхан байна. Бид хэд одоо 4:52 гэж уул руу гарч ирж байна. Тийм ээ? Тэгээд бид хэд заа замдаа зээрүүдэд таарсан. Зээр ч юм уу янзах ч юм уу. Яг юу гэдэг нь бол мэдэхгүй гэхдээ. Аха. Яг янзалтай бол маш их байсан. Тэ. За, окей. Дээшээ гарч ирсэн байна те. Тэр их сайхан байна. Байгаль их гоё харагдаж байна. Их үзэсгэлэнтэй байна. Дээр бол нэлээд их салхитай байна. Гоё те нар мар орж ирээд. Аа. Энэ дүрээд өндөрлөж байна. За, bye guys.